За ингээд 2022 оны Аз тивийн аварга, Азийн аваргын хошоо мөнгө хүрэл медаль, энэ оны Душанбегийн их туулгын аварга, Бакугийн их туулгын мөнгө медаль, Дюссельдорфын их туулгын хошоо хүрэл медаль, Парис, Екатеринбургийн их туулгуудын хүрэл медаль, Улаанбаатарын Гран-пригийн мөнгө медаль, Загреб Хүүготын Гран-пригүүдийн хүрэл медаль, Азийн өсвөр залуучуудын аварга, Алдар спорт орны тамирчин, олон улсын хэмжээний мастер болдын ганхаач хүрэл медалийн төлөө гарч ирлээ. За одоо 18 жилийн хөдөлмөр яригдж байна да. 18 жил зүтгэж хөдөлмөрлөж амьдралаа зориулж за одоо дэлхийн медальтан болох уу үгүй юу гэж шийдэх гэж байна. За Хинтээ аймгийнх манай ганхаач анхны сэлжүүлэгч Хинтээ аймгийн сэлжүүлэгч Готвын Эрдэнэлэг. За тэгээд спортын төв сургуулийн сэлжүүлэгч Эрдэнэт насжуулагчдаар ирсэн. За тэгээд одоо шигшээ ог руу орсон Монгол улсын 9 удаагийн аварга, одоо Монгол улсын аваргад хамгийн олон төрүүлсэн одоо шилдэгүүдийн нэг бол гарцаа авахгүй ганхаач мастер. За Рафаэла Силва бидний сайн танил. Рафаэла Силва жин өксөөд 57-оос 63 руу өксөж орж ирээд өнөөдөр дэлхийн аваргын хөрөл медалийн төлөө гараад ирлээ. За хоёулаа зүүн. За би юун дээр хэлсэн. Ганхаач минь өнөөдөр бол ерөөсөө дан өөртөө ижилхэн зүүн талдаа тамирчтай барилдлаа. Өмслөн авсан Шинч Айвон, Австрийн Ливана Пьявсана, Кажука, Японы Кажука 10, за дагах дээр Изорны Сабина Герсак, за ингээд Рафаэла Силва. За хоёулаа зүүн. За баруун гар ингэрээ атгсан. Хагалаа өчгөлсөн Силва. За зүүн дохоо, зүүн үүрээ. За зүүн досгуул чавраа дархан хавир нь аачивд. За зүүн шилдүүлдэгчтэй адилхан цаатлын айчин цаатлын гар хаана байна? Баруун гар ингэрээ тулчихсан. За зүүн дохоо, зүүн хутгаа хоёр нь ялангуяа Силвагийн зүүн дохоо, зүүн хутгаа хоёр нь унгаах гэж үзэх баг. За өмсөнд нь чараач сунчихгүй гараа ер нь холдонтой хоёулаа зүү учраас өмсөнд нь бол за өнөөдөр одоо инхрийлэн маань тун харамсалтайгаар одоо дэлхийн аваргыг бэлтэлтэй дан гурилан дээр Лаврын фазлуутай гарч ирсэнгүү. Хагшаа шүгийн амдэр одоо пенальтиг илүүрхэж явж байгаад Юкотой илүүрхэж явж байгаа. Тэдгээр секунд тугаад гартаа татуулаад одоо ялагдлаа. За инхрийлэн бол Рафаэл зяад авч байгаа зүүн шилдэ авсар Силва аваад алдсан. За инхрийлэн бол ер нь Силваг бол гаргаагаа байчаад байгаа. Хангалттай илүүрхдэг болчихсон. За олон улсын жлог холбооны ерөнхийлөгч Марис Визерийг харуулж байна. За хоёулангийн дорглоо хоёр тамирчныг хоёулангийн доргосон. За баруун гарын граф энэ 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 хөмрөө за хөмрөөн дээр энэ хөмрөө дахиж ирнэ. За хөмрөөн дээр сахаа суллаад мэдрээд лав хөмрөө зя үрсэн лав хөмрөөг нь мэдрээд гаргалаа сая ганхаач задгаад үрсэн. За Бярны хувьд бол одоо хайч бол унган тамиртай он шүү дээ. Ярдна үхээс одоо бярдуулна гэж бол байхгүй. За Силва ер нь өрсөлдөгчийн алдаан дээр сайн ажиллаж өрөлдөг. И тэр сая хуруу өшөж гэнэ үү яаж вэ? Хоёр номероор их одоо бас одоо сайн барилдаг Силва. За дутуу өрөх юм бол одоо бас за ингэр давчаад одоо өрнө хайчив. За хөл жоохон хөдлөж байгаа сэсрээд орондоо. А. За энэ үрээ, энэ үрээ, а. Энэ үрээ. За шилдэг авсан. Одоо урагшаал чирмээр байна да. Чирмээр байна. А энэ хаглаач гэсэн чирмээр байна. Зөрөө тавирсан. Чирмээр байна. Энэ барилдаа, энэ барилдаа. За дутуу хөмрөө дутуу үрээн дээр бол ер нь их сайн давж ирвдээ Силва. За усгаж яг төрүүлж яг баруун гар очил да. Баруун гар очиж баруун ингэрээ атгаад татчаад зүүн шилдэ эсвэл татчаад апа энэ үрээ масса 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 болж гин масса. Энэ үрээ минут 39 үлдсэн баг чам. Нэг мэдсэн чинь минут 39 үлдчихлээ. За анх удаага хоорондоо таарлаа да. За баруун гар ингэр атгаад зүүн шилдэ, татаа зүүн шилдэ. Эсвэл заавал ч зүүн шил дээр үнийг шунаа дагах шаардлага ч бас алга л да. Шунаа дагах шаардлага алга. Ингэр ингэр атгсан. Ханцун дээр нь дарж халж хагаад нэг дарж халж хагаад ханцусгаа зүүн үрээ татчаад. За зүүн дохоот өөрөө эсвэл нэг яг хөдлөж байгаа хөдлөж байгаа да. Зүүн дохох гэхээр арай жоо холдчиход байна. Хий өшгөлчлөө тэр. Хий өшгөлсөн. За энэ ажиллагаа энэ доктораа ямар гоё доктордаг юм бэ? Зөрүү таглаач гэсэн сэдв гараа авчлаа. Бярлгаад их аятайхан гоё докторлаа да манай. За 2-2 торгуул. Торгуулаар шахлаа да шүүгч. Барилдааны төгсгөл цагийн төгсгөл рүү орж ирлээ. За мэдээж хоёулаа зүүн тал нийлэхгүй учраас ташаа таарахгүй учраас тэгээд цаг сунх магадлал бас өндөр байсан. За одоо хоёулаа дурсалтай бол дурслагатай штэ. Олон ч удаа шийдвэрлэх барилдаанд бас нэмэлт цаг руу орж исэн хоёр. Энэ ажиллагаа, энэ ажиллагаа, энэ ажиллагаа талаж ингэратгаас ихсэр доктораа энд байж болно штэ. Жон хөдлөж жоод зүүр орж ирнэ энэ ажиллагаа. Энэ ажиллагаа. Дэвжэнээс ах руу жоохон шахуул яасан бол доо. За халах гэсэн сүүлийн 15 орсон. Ээ энэ үүрэх гэсэн чинь доошоо очоод энэ үүрээ! Энэ үүрээ! Энэ үүрээ! Вазаризаса ипон байхгүй юу? Ипон биш үү? Босоод ирсэн 4 секунд голоод л үүрлээ штэ. Яа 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 за бон басуулж одоо 50 шүү 4 секунд гээд татчаага төгсгөл дөр ямар мундаг сумарваа. 18 жилийн хөдөлмөрийн асуудал яригдж идэг. Япон биш үү? За манайх Японг ордоо босоод ирсэн. За яваад очие. За ингэр атгаа цаг дуусч байна. Цаг дуусч байна, цаг дуусч байна. Төгсгөл дөрөст ганцхан ямар ахтар маш гоё ухаантай барилдаа үзүүлвэ. Яа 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 ёстой. Яг татчгаад одоо зүүрээ байгаа гэдгээ мэдэрчээсэн төгсгөл дөрөстөө нэг гоцоод тавилаа штэ. Яа яа энэ бол миний жин юм шүү гэдгийг харууллаа. Энэ бол миний жин юм шүү гэдгийг харууллаа. Энэ бол миний жин юм шүү гэдгийг харууллаа. 18 жилийн хөдөлмөр дэлхийн аваргын хүрэл медалийн бол санглаа. Яа яа өстө гоцоод үрлээ. За одоо удааш үрдэр харагдана. За ингээ хаач маань дэлхийн аваргын хүрэлэнд алтан боллоо. За удаашруул тарья. За өстө ямар гоё мэдрвэ. За татаад яг зоолч гэж үрцсэн тэр тэр тэр. Босон үрж ороод тэгээд тэр тэргээ суугараа шилжүүлж байгаа л та. Хараа тэр яг дивжэн зах тэр зоолч гэж үрээл босон үрж ороод тэргээ суугараа шилжүүлж байгаа. Яа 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 яа. Шилдэгээ 50-аад зоолч гэж үрцсэн тэр тэр. Босон үрж ороод тэргээ суугаад банд үндсэндээ энэ баг Япон байж тээ. Энэ бол Япон байна баг ер нь. Яг зоолч гэж тэр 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 зүүн дээр хараа. Яа яа төгсгөл дээр нэрээ ямар гоё гоё үрвэ. Ямар гоё үрвэ. Хүний тэгээ дарах юм дархан мих гэдэг хүн тэгээ дархан михэндээ л найд штэ. За ингээд 18 жил одоо жүдогоор хичээлэж ингээд олон улсын хэмжээний мастер болдын ганхаж дэлхийн аваргын хүрэл медальтан болж байна да. Удаа дараагийн бэртэл гэмтэл уналтууд одоо манай хайч тохиолсон. Өнөөдөр ингээд дэлхийн хүрэл медальтан боллоо. За үйлдэлгүй яах вэ? Тамирчин болсны хэрэг бүтлээ. Зорилго биеллээ. За өнөөдөр ерөөсө дан өөртөөгөө 5 барилдахад 5-ууланд нь өөртөөгөө ижлэх зүүн зүүн үнтэй үзлээ. Одоо жудууд бол эсрэг баруун дашаатын үнтэй Үзэх юм бол одоо дашаа нийлдэг. Барилдаан таарна гэсэн үг.